За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхэндээ өнөөдөр уран зохиолын хичээлээр уулзах гэж байна. За ингээд 12 дугаар ангийн уран зохиолын хичээлээр Монголын орчин үеийн өгүүлбэрийг уншиж ойлгох гэсэн хичээлийг хамтдаа хийцгээе. За энэ хичээлийг хийхэд тулд бүгдээрээ Өлзий төгсийн аквариум гэдэг өгүүлбэрийг уншиж судалцгаая. За хүүхдүүдээ сурхчгээ гаргаад дэлгэцэндээ ойртороо сурхч хийхээ 49 дугаар хуудсыг гаргаарай. За, уншиж ойлгохын өмнө бүгдээрээ хэдэн асуултыг өөртөө тавьж төсөөлөн бодцгоё. За, хэрвээ чи өөрийгөө ямар нэгэн амтан болж хувирна гэж бодож байсан уу? Монголын уран зохиол, ардын ам зохиолд ихэвчлэн ямар амтд дүрслэгддэг вэ? Хэрэв чи энэ зохиолуудад ямар нэгэн амтны дүр тоглох юм бол, ямар нэгэн амтны дүрээр гарах юм бол ямар амтан байгаасаа гэж боддог вэ? Яагаад гэсэн асуултыг өөртөө тавиад эргцүүлэн бодцгоё. За ингээд энэ зургийг хараараа хүүхдүүдээ зураг хараад юу бодогдож байна? За хэрв чи загас байсан бол гэж бодож үзсэн үү? За хэрв загас байгаад энэ бяцхан аквариум дотор амьдрсан бол чамд ямар өөрчлөлт гарах вэ гэд төсөөлөд бодоораа хүүхдүүдээ. За ингээд хэдүүлээ энэ өгүүлгээ уншиж эхэлцгээе. За, сурхчгийн 49-р хуудасны хамгийн эхний цогцлбарыг бүгдээрээ хамтдаа уншицгаая. За, Өлзий төгсийн аквариум гэсэн өгүүлэлэг энд байгаа. За, энийг багштайгаа хамт уншицгаая. За, би энд яг нэг жил болж байна. Хүүхэн болгон атархаж, хүн болгоны магтдаг байсан зөөлөн булбраа ирс минь одоо хэдийнэ улаан ягаан толготой хатуу хайрсан бүрхүүл болон хуурчээ. Жил яг нэг жил. Хүмүүс намайг загас гэж бодох болсоор яг жил болж байна. Хүмүүс ч гэжтэй. Үнэндээ бол төрсөн хүүхдүүд мань надаар зугаацах болсоор 365 хоног өнгөрөөд байгаа хэрэг юм. За энэ хэсгийг уншаад хүүхдүүдээ та нарт юу бодогдож байна? Бүгдээрээ сэтгэлээ хуваалцъя. За сурхчгтэр байгаа цогцлбор дээр өөрт чинь хамгийн их сэтгэл төрүүлсэн үгийг тэмдэглээрэй. Тэмдэглээд багштайгаа зэрэгцэн тэмдэглэл хөтлөөд хамтдаа явъя. За, би баатар өмнө нь ямар хүн байсан бэ? За, тэгвэл хүн болгон атархдаг, хүүхэн болгон атархдаг, магтдаг, хүн болгоны хүсн мөрөөддөг, тийм зөөлөн булбраа арьстаа ийм бүсгүй байсан тухайн хэсэгт гарч байна. За, тэгвэл одоо би баатар мань яг ямар дүр төрхтэй болсон бэ гэдгийг сурхчгээсээ олоораа хөтлөөдэй. За, сурхчгтэр байгаа үг хэллэгийг олох нь хамгийн чухал байдаг. За, тэгэхээр яг ийм үг хэллэг байгаа гэдгийг харандаагаар сурхчгтэр давхар тэмдэглээд яваарай. За, одоо би баатар мая яасан бэ гэхээр нэг жилийн дараа улаан ягаан толготой хатуу хайрсан бүрхүүлтэй бяцхан алтан загас болсон тухай гарч байна. За, тэгэхээр энэ хэсэгт та нарт хамгийн их сонирхол татсан, хамгийн их мэдрэмж сэтгэл төрүүлсэн юм юу байв вэ гэдгийг эргүүлэн бодороо хүүхдүүдээ. За, тэгээд уншиж ойлгох хамгийн чухал арга юу вэ гэхээр хамгийн их мэдрэмж сэтгэл төрүүлж байгаа үг хэллэгэ тэмдэглэх, тэрнээсээ эргцүүлэн бодох гэдэг бол уран зохиолын хичээлийн хамгийн чухал чадвар байдаг. За, тэгэхээр энэ бүсгүйн хувьд хамгийн сонирхолтой юм юу байсан бэ гэхээр жилийн өмнө байсан амьдрал нь өнөөдөр эргээд хүүхдийнхээ зугаа болсон, тоглоом болсон ийм сонирхолтой өгүүлэмж гарч байгаагаараа бусад зохиолоосоо ялгаатай юм аа. За, дараагийн зохиолбарыг бүгдээрээ харъя. За, тэгэхээр энэ зохиолбарт юу гарч байгаа талаар бүгдээрээ зэрэгцэж тэмдэглэе. За, тэгэхээр би баатар мань өмнө нь ямар орчинд амьдарч байсан бэ? Одоо ямар орчинд амьдарч байсан бэ? Би баатарын амьдралын орчин яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг сурхчгийн дараагийн зохиолураас бүгдээрээ тэмдэглэж олоорой. За, ингээд та нарыг олсон байх гэж бодож байна. Жилийн өмнө би баатар мань яг ямар хүн байсан бэ? Нилээн бачимтуу. За, дөрвөн өрөө орон суусанд амьдардаг. Саруулхан том албан тасалгаатай, Монголын өргөн тал нутаг тэрч битийн ил хязгааргүй юм шиг цэлийдэг уудам морон маань хүртэл багтаж байгаа юм шиг санагддаг. Нилээн их давчддаг, тэрч битийн ил бусдаас илүү орон зай хүсэж мөрөөддөг ийм бүсгүй байжээ. За, тэгвэл яг өнөөдрийн энэ зохиол дээр гарч байгаа баатар мань яаж өөрчлөгдсөн бэ? Энэ одоо хол төрийн орчин яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг зохиолоосаа хараараа хүүхдүүдээ. За, дэвтэр дээрээ давхар тэмдэглээд яваараа. Дөрвөн тал нь шил, нефт харагддаг.
жижигэн шилэн хорго буюу аквариум дотор амьдарч байгаагаар одоо төрслөгдсөн байна. Тэгэхээр зохиолын гол дүр маань дүрийн орчин ингэж өөрчлөгдсөн байгаагаас та нар ямар зүйлийг эргцүүлэн бодож байна вэ? За эндээс хүүхдүүдээ өөртөө асуулт тавиараа. Хүнд ер нь хамгийн чухал юм юу юм бэ? Та нар яг юу мөрөөддөг бэ гэх мэтчлэн асуултаар бүгдээрээ ярилцъя. За асуултын гол хариултыг болохоор зохиолоос олж болно. Хэрвээ та өөртөө асуулт тавиад энэ талаар хариултаа авч чадахгүй байгавал зохиолоо эргэж уншаарай энэ хэсгийг. За зохиол дээр бичсэн зохиолын гол дүрийн өөрийнх нь хэлснээр энд болохоор миний хүссэн орон зай ийм л байж шүү дээ гэж ийм өгүүлбэр гарч байгаа. Тэгэхээр миний хүссэн орон зай ийм л гэдэг нь юу вэ гэхээр үнэндээ ийм их орон зай хүсэж байтал тэр хүсэл маань жижигхэн аквариум болж хувирсан болохоор энэ зохиолын хамгийн сонирхолтой өгүүлэмж нь байгаа юм аа. За энэ гурав дахь зохиолыг бүгдээрээ дахин хараараа. Зохиолын гол баатрын орчин тойронд байгаа хүмүүс хэрхэн яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг судалцгаая. Зохиолын дүрт хамгийн ойрхон байсан дүр бол охины дүр байгаа. За тэгэхээр охины дүр хэрхэн яаж өөрчлөгдсөн бэ? Охин өмнө ээжээсээ загас авч үг гэж байнга шалдаг. За олдсон хідэн чихрээ дор нь идчихдэг. Дэндүү эрх дураараа ийм хөвгт байсан талаар та нар харсан байх зөвсөлброс. За тэгвэл одоо охин маань яаж өөрчлөгдсөн бэ? Аквариума гойдог. Ээжийнхээ хідэн жил хичээж зөвлүүлсэн дунгаар аквариумыг гойж байгаа. За тэр захсыг асарч тойлдог ганцхан хүн бол охин байгаа. Өдөржингөө захсны хажууд ярилцаж тоглодог. За олдсон хідэн чихрээ юунд ч юм бэ хадгалж байгаа нь энэ ээж буюу захсны анхаарлыг маш их татаж байсан. За алтан захсанд хамгийн сүүлчийн 3 үслээс шивнэсэн нь болохоор энэ зохиолын хамгийн одоо туйл хэсэг байгаа. За тэгэхээр энэ 3 үсэл нь юу байсан бэ гэдгийг бүгдээрээ дахин нэг уншаарай. Охин яг чухам юу хүссэн бэ? За охины хамгийн чинь хүсэл юу байсан бэ гэхээр нэгдүгээрт миний ээжийг авсан ах буцааж өгөөч. За хоёрт ээжэд миний цуглуулгыг аваачаад өгөөч. За хамгийн сүүлд нь би ээжийнхээ өрт унтмаар байна гэсэн хүсэл байсан. За энэ хүслийг сонсоод би баатар буюу загас та ямар байдалд орсныг та бүхэн зохиолоосоо олоорой. Үүнийг илэрхийлсэн ямар үг хэллэг байна вэ? За тэгэхээр загсны тухай эргээд бид жаахан бодох хэрэгтэй. Загс гэдэг амтныг Монголын уран зохиолд Ардын Амын зохиолд дүрсэлдэг билүү үгүй билүү? За загсны тухай та бүхний өмнөх төсөөлөл яг энэ хэсгийг уншсны дараа та нарын төсөөлөл яаж өөрчлөгдөв? За загс гэдэг амтны яг жинхэнэ мөн чанар нь юу вэ гэвэл усанд амьдардаг. За тэг хүүтэн цустай гэж ярьдаг монголчууд хүүтэн цустай. За байнга нэг цавчилгүй харж байдаг учраас яг хуу байнга харж хамгаалж байдаг гэдэг утгаараа бэлэгддэг. Мөн аргуулгын утгаар монголчууд бэлэгддэгээ. За тэрнээс гадна захс хэрвээ хүн байсан бол гэдэг ч юм уу эсвэл захсны оронд бий байсан бол гэсэн та нарын төсөөлөл яг энэ хэсэгт яаж өөрчлөгдсөн бэ? За гэтэл энэ зохиолд би баатар болсон буюу одоо захс маань яг охины үгийг сонсоод яаж өөрчлөгдсөн бэ? За бүгдээрээ харъя. Миний зүрх эмтрэх шиг болов. Тийм дээ. Загсч бас зүрхтэй байдаг юм шүү. Тэр нэг удаа миний тухай ааваасаа асуугаагүй. Бас намайг санаж ойлаагүй болохоор би санаа зовхгүй байсан юм. Гэтэл хөөрхийн нялх өрмөн. Тэр намайг яагаад өөр ахтай яваад өгсөн гэж бодсны учрыг харин би бодоод бодоод олсонгүй. Харин цуглуулга гэдэг маань өнөөх чихрүүдэлтэй гэж загс бодсон. За тэгвэл энэ зохиол дээр байгаа загс маань бидний өмнө үзсэн тэр төсөөллөс ялгаатай нь болохоор зүрх эмтрэх шиг болсон загсч бас зүрхтэй гэсэн ийм өгүүлэмжтэйг бол та хэд нэгэн бодоод үзээрэй. Энийг яагаад оруулсан бол? За. За дараагийн гарч ирж байгаа дүр бол хүү байгаа. За энэ зохиолын нэг онцлог нь юу байгаа вэ гэхээр зохиолын гол дүр маань гэрийнхээ эргэн тойронд байгаа хүмүүсийг эргэнхээ эргэн тойронд байгаа өөрчлөлтийг харснаар дөрүүд нэмэгдэж орж ирдэг ийм одоо зохиомж онцлогтой зохиол байгаа. Тэгэхээр дараагийн гарах дүр маань болохоор хүү байгаа. За хүү өмнө нь ямар байсан бэ гэдгийг зохиолоосоо судлаараа одоо яг энэ цаг үед хүү яаж өөрчлөгдсөн бол. За сурхач гээд дэлгээд уншаарай. Хитрхи дураараа мөртлөө хөвлөөхөн яратаа хүүхэд байсан. Маш их хөөмөлдөг, ээжтэйгээ таардгүй.
их зөрүү зантай юм хөөхтөөс. За зөрүү зантай гэдэг нь ямар одоо үйл явдлаар баталж болох вэ гэвэл ээж нь өнөөдөр миний хүү битгий оройтороо гэж хэлвэл оройтоо дэрдэг. За хэрэв өнөөдөр жаахан тоглоод ирээрэй гэвэл шууд яваад ирдэг. Ийм их зөрүүд хөөхд байсан. За тэгэхээр ээжгөө хоёрын өмнө таардгүй байсан шалтгаан юу вэ гэвэл ээж нь хүүгээ математикч болгохыг зорддог байсан. Хүү өөрөө бол тийм яруу найргийн авьяастай хөөхд байжээ. Гэх мэтчлэн ээжтэйгээ маш их зөрчилддөг байсан тухай та нар сая уншсан бах. За тэгвэл ээж нь аквариумд байгаа захсуулсны дараа хүүд ямар өөрчлөлт гарсан бэ хөөхдөө? Энийг эргээд хараарай. За дэвтэр дээрээ давхар тэмдэглээд явъя. За хүү өмөглөхөй болсон. Хичээлээ тараад маш их дэрдэг болсон. Математикаар хичээлж эхэлсэн. Гэсэн ийм өөрчлөлтүүд гарсан. Тэгэхээр энэ өөрчлөлт яг юунаас болж ингэж өөрчлөгдсөн бэ? Хүү хэдийд өөрчлөгддөг вэ гэдгийг бодоорой хүүхдүүдээ. За та нарын тухайд ч гэсэн ээж аваахаа өгөнд орохгүй зөрүүдлэх те өөрийнхөө дураар зүтгэх ийм юм бол тохиолддог. За тэгвэл энэ хүүд болохоор ийм болсон шалтгаан чухам юунд байна вэ хүүхдүүдээ? Ээж аваагаа дэрэгдэн байхад бид нар мэдтгүү хэрвээ хизээ нэгэн өдөр байхгүй цагт бид нар яг юуг ойлгох вэ гэдгийг энэ хэсгээс таад минь жоохон эргэцүүлээрэ. За за дараагийн дүрийн харж байгаагаар дараагийн гарч ирж байгаа дүр бол нөхөр байгаа. Зохиолын гол баатар Б буюу захсны нөхөр. За энэ нөхөр нь өмнө нь ямар хүн байсан бэ гэдгийг бүгдээрээ дараах зөвсөлбөрөөс уншаарай. Маш их завгүй байсан. Өдөр болгон оройтж ирдэг байсан. За тийм учраас гэр бүлтэй цаг зав гаргаж чаддаггүй, дараагийн ажил хийдэг. За ийм байсан тухай гардаг. За тэгвэл за Би Баатарыг захсуулсны дараа нөхрийн занчиндрын хувьд ямар өөрчлөлт гарсан бэ гэдгийг хүүхдүүдээ сурхуучгээ дэлгээд хараарай. За энэ хэсэгт байгаа өөрчлөлтийг өнгөөр ялгаад сурхуучч дээрээ тэмдэглэж болно. За дэвтэр дээрээ ялгаад бичиж болно. За та бүхний дэвтэр дээр бичсэн одоо тэмдэглэл багшийн энд бичсэн тэмдэглэл хоёрыг зэрэгцүүлээд хараараа хүүхдүүдээ. За нөхөр бол 20 жил зүтгэж байж тэр өндөрлөгт хүрсэн. Тэр даргын даалгын тушаалд тамилгдсан. Энэ бол бүтэн насан туршийн хөдөлмөрийн үр дүн байсан. Эннээс бууна гэдэг бол нөхөрт бол маш хэцүү юм ойлголт байсан бол энэ өөрчлөлтийн дараа нөхөр бол 20 жил зүтгэсэн энд өндөрлөгөөс буусан байна. За өргөл зохинтой хамт байдаг тэр чүтээ хэл аквариумын хажууд охиныгоо өр дээрээ суулгаад аав нь охинтой хоо өргөлж хамт байна гэж ингэж хэлсэн. Ингэж хэлсэн. За тэгэхээр энэ өөрчлөлтөөс та бүхэн ямар дүгнэлт хийж байна вэ? За хүүд нөхөрт охинд гарсан өөрчлөлтийг дахиад эргүүлээд нэг хараараа хүүхдүүдэд тэмдэглэлээ. За энэ тэмдэглэл болгонд энэ өөрчлөлтүүдийг хамгийн одоо сэтгэл хөдлөсөн өрөвдмөр харамсмаар ойлмар санагдсан юм юу байв нэ гэдгийг их анзаарах хэрэгтэй. За тэгэхээр энийг илэрхийлсэн үг хэллэгийг олно олж байгаад энийг илэрхийлэх юм бол илүү одоо үр дүндээ мэдрэмж сэтгэл болдог. За тэгэхээр зохиол дээр яг ийм мэдрэмжийг илэрхийлсэн ямар үг хэллэг баа харцгаая. За золтой л уснаасаа үсрээд гарчихсангүй гэсэн ийм өгүүлбэр байгаа. Тэгэхээр энэ яг хиний мэдрэмж сэтгэлийг илэрхийлсэн өгүүлбэр байх хөхтөөтэй. За мэдээж өмнөх цогцолбарт гарсан бид нарыг ярилцсан захсны мэдрэмж сэтгэгдэл. Захсуул бас зөрхтэй юм шүү гэдэг өмнөх цогцолбарт гарсан бол энэ аав нь охинтойгоо үргэлж хамт байна гэсэн үгийг сонсоод захс золтоол уснасаа өсрээд гарчихсангүй гэж. Яагаад? Яагаад ингэ сэтгэл хөдлсөн бэ гэдгийг эргэцүүлэн бодороо. За бүгдээрээ зохиолын гол баатар захс буюу Би Баатарыг орон зайн өөрчлөлт орон зай өмнө нь байсан орон зай өнөөдрийн орон зай бол аквариум болсон байгаа. Тэр орон аквариум дотор байгаа орон зайн өөрчлөлтийг бүгдээрээ сурхуч гисээ олж тэмдэглэе. За бичсэн тэмдэглэлээ харьцуулаарай. За аквариум доторх орчин өмнө нь ямар санагддаг байсан бэ? Зохиолын эхэнд. За аквариум нэг л давчуу. За нэг л зэврүүн харанхуу ийм санагддаг байсан. За тэгвэл яг дөнгөж өмнө уншсан бид хэдийн уншсан цогцлбарт энэ байдал маань яаж өөрчлөгдөв гэж. Аквариум одоо давчуу биш, зэврүүн биш, харанхуу биш санагдчихсэн. Яагаад? Яагаад ингэж санагдсан бэ?
За хэрв та нар энэ бие баатрын оронд буюу захсны оронд байсан бол яаж санагдах вэ? Орчноо өөрчлөе гэж та нар ер нь бодож үзсэн үү гэсэн ийм асуултаар өөрийгөө чиглүүлээд энийг илүү сайн хэрэгцүүлэн бодоорой. За ингээд бидний хамгийн гол зорилго маань юу вэ гэхээр зохиолд ямар ямар асуудал дэвшүүлсэн бол ямар ямар хам сэдв хөндөгдсөн бол гэдгийг бүгдээрээ олцгоё. За үүнийг олохын тулд өнөөдөр хийсэн хичээлээ бүгдээрээ эргээд санаа. Зохиолын гол төр үг хэллэг, үйлдэл, зохиолын гол төрийн орчин яаж өөрчлөгдөв, орчныг дагаа зохиолын гол төрийн амьдралд ямар өөрчлөлт гарав, орчин тойрны хүмүүст ямар өөрчлөлт гарав, зохиолын гол төрийн дотоод сэтгэгдэлд мэдрэмжинд ямар өөрчлөлт гарсан бэ гэдгийг хэрэгцүүлэн бодоод зохиолд ямар ямар асуудал дэвшүүлснийг таамаглан дэвтэр дээрээ бичээрэй хүүхдүүдээ. За ингээд та бүхний дэвшүүлсэн асуудлаа битсэн байх гэж бодож байна. За та нар бол мэдээж аливаа юмыг олон талаас харж олон өнцгөөс харах нь бол уран зохиолын хичээлийн хамгийн гол зорилго байдаг. За тэгэхээр энэ зохиолын дэвшүүлсэн асуудлыг яг ийм асуудал гэж хайрцаглахаас илүү нээлттэй олон асуудлыг гаргаж ирэх нь болохоор хичээлийн маань хамгийн гол зорилго байсан юм аа. За тэгэхээр та бүхэн бол энэс илүү олон асуудлыг гаргасан байх гэдэг багшны итгэлтэй байна. За зохиолд дэвшүүлсэн хамгийн гол хам сэдв юу гэхээр нийгмийн хам сэдв байсан. Өнөөдөр нийгмийн амьдрал ямар байгаа вэ? Хүмүүсийн амьдрал яаж өөрчлөгдсөн бэ? Тэр өөрчлөлт маань хүмүүсийн үг үйлдэл, сэтгэл санаа, амьдралд ямар өөрчлөлтийг авчирч байна вэ гэдэг бол хамгийн чухал асуудал. За тэндээс гадна гэр бүлийн харилцаа өнөөдөр ямар болсон бэ? За энийг дагаад хүүхдийн хүмүүжил гэр бүлийн харилцаа яаж нөлөөлж байна вэ? Эмэгтэйчүүдийн эзлэх байр суурь ямар байна вэ? За чухам хүний үнэт зүйл гэж юу хэлдэг вэ? Хүн чухам юу хүсэж мөрөөдөх ёстой вэ? Хамгийн чухал эрхэмлэж авах ёстой чухам зүйл нь юу байдаг вэ? Тэгээ орчин үеийн хүмүүсийн амьдрал ямар өөрчлөгдөд байна? Эрхчлөө гэж чухам юу хэлэх вэ? Гэх мэтчлэн үнээс цааш зөндөө олон асуудлуудыг болохоор энэ зохиолоос харж олно. За гэрийн даалгаварт энэ зохиолыг бүрэн ихээр нь олж уншаарай хүүхдүүдээ. Тэрнээс гадна сурах хүчгийн 51-р хуудсанд байгаа судлал шүүмжийг уншиж дэвтэр дээрээ тэмдэглээрэй. За мөн энэ бичигдсэн дэвшүүлсэн асуудлууд хам сэдвийг өргөжлүүлэн өөр өөртөөхөө олон өнцгөөс харж өргөжлүүлэн бичээрэй гэсэн даалгавар өгч байна.